Наач гэсэн хуулийг хэлцэх хэсэгтэр ялгуултаа хандж байгаа нь үнэн л дээ. Жишээлбэл ахмадуудаа зориулж атсан хуулийг санаачлаа засгийн газар уулын 100% дэмжиж хэлцээ гэсэн. Гэтэл их хурлд хэлцдэггүй, цаг өгдөггүй. Учир шалтгааны нас ухаар ардын нам ахмадуудаа хайртай болж харагдах гад бид нар оноо алдчих гад байна гэдэг. Энд тэтгэврийн зээлийн хувь бууруулах талаар Арцсан намын гишүүдтэй уулзахаар харин тийм ээ яг ойлгоод байна. Уул нэг зүв шийдлээ. Гэхдээ эрдэнэтэй асуудлаа тохирчихоо. Гэхдээ одоо эрдэнэ сайдаас айгаад байгаа болтой биш байна. Энэ үнтэй л учраа олчих гэдэг. Танаа шонхро фракц үлөө тэднийх тал яриад байгаа шүү дээ. За тэгээд одоо юу шүү дээ. Өсөгдрийн байдлаар ингээд яг энэ ажил хэрэгч асуудал тавихаар одоо таны бас нэг харилцааны соёлын асуудал байна. Айгүй бүрдүүлэх харилцаа, айгүй зовлонт. Хоёлаа ажил хэрэгч байдлаар л энэ асуудалд хандъя. Хандъя. А та хэрвээ иймэрхүү байдлаар харьцаад өгвөл би бас зүгээр суухгүй. Энэ баримтуудыг аваад цензургүй яриагаар очиод бас нэг шууган тарьж бас болж байна. Асуудал алах. Гэхдээ энэ асуудал уус төрчгүйгээр ажил хэрэгч байдлаар хандъя л гэж би таны өрөөнд ороод гуйсан шүү дээ. Тэгэл ажиллая. А тэгэд сайхан бэлэг сайдаа. Ерөнхий сайдаа. Та бол Эрдэнэ сайдын бичсэн бэлтгэсэн зүйлийг л уншчлаа. Яг энэ байдлыг харахаар танд бас ерөнхий бас мэдээлэл бас байхгүй байгаа шүү байна. Тэгэхээр та нэг цаг гаргаад намайг нэг хүлээж аваад нэг уулзаач. Би бүр яг энэ шийдэлтэй нь одоогийн энэ эрх зүйн орчинд нь зохицуулаад шийдэж өгч болж байна. За энэ банкны тухай хуулийн 9-1 эрх зүйн орчин нээлттэй. За тэгэхээр төрийн банкны энэ албан бичиг байна. Ерөнхий сайдаа. Энэ албан бичиг нь байгаа. Одоо энэ албан бичгээр 4.8% хүүгийн зардалтан тооцъё. Одоо төрийн банк төр нэг 90 орчим тэрбум 11.8% хүүтэй байгаа юм. Эрдэнэ сайдын 11.8 гэдэг нь үнийн. Тэгэнгүүт эн чинь 16.6% хүүгээр тэтгэврийн зээл олох бололцоо байгаа байхгүй юу? Зүгээр илүү 1.8-ыг одоо ингээд төлөөд л яваад байгаа. Жишээлбэл. За, хүүгийн хувьд бол 11.8 гэж Эрдэнэ сайд үнийн хэлж байгаа. Гэтэл энэ маань нийтдээ хадгаламж хэлбрээр арилжааны банкнд 8 банкнд байршуулсан 34 гэрээний 2-ын гэрээ нь 11.8% хүүтэйгээр л байрссан. Бусад нь 10.5. Аа, ингээд дунджаар 34 гэрээний хадгаламжийн хүүгийн дундж яг 10.69% болчих. Би түрүү дүгүүлсэн дээр 10.7 л гэсэн. Энд байгаа. Нэгтлэн бодлогоч нь наран цогт. За тэгэнгүүт нийгмийн даатгалын үндсэн зөвлөлийн ажлын албаны дарга сарын чимэгт би бичиг явуулсан. Тэгэнгүүт мэдээлэл хутлаа хэлчих. 10.5%-ийг 11.25% хүүтэй байршуулж байгаа гэд шал хутлаа мэдээлэл явуулчих. За энэ бичиг нь энд байна. За дээрэс нь Капитал банкны нийт активийн 25% сэтрүүлснэг үл хэтрүүлсэн. Энийг би хэлээд байгаа юм биш. Би судалсан юм биш. Энэ 13 оны засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн үндэсний аудитын газрын тайлан хууцсан за энд хууцсны тоо алга энд маш тодорхой байх. Ингээд 102 тэрбум төгрөгийг байршуулсан нь нийт активийнх нь 25% сэтрүүлээд нийт активийнх нь 36.1% тэнцэж байгаамаа. Энэ нь журмынхаа 3-2-ын 3 цаасан хэмжээнээс 1.9 дахин итерсэн байна гэдэг. Гэхдээ би баримттай л юм яриад байгаа юм байна л да. За тэгээд тэр дүгнэлтэн дээр гадаад улс орнуудын тэтгэврийн зээлийн хүүг судлаад харьцуулж Монгол улстай. Уу хэнийг шоглож хэнийг даапалж ийм харьцуулт хийгээд байгаа юм. Уулын зөв харьцуулттай юу гэхээр нийгмийн даатгалын сангийн чөлөөт мөнгө үрдэгдлийг тухайн нийгмийн одоо улс орны нийгмийн даатгалын үндсэн зөвлөлийн арилжааны банкнд хэдэн хувийн хүүтэй байршуулж байгаа юм бэ? Бодлогын хүүгээсээ дээгүүр өнө доогуур өнө зах зээлийн хадгаламжийн хүүтэйгээ тэнцэж ийн үгүй юу? Энийг л судлах хэрэгтэй юм л да. Уулна. За тэгэд одоос муулахын хажуугаар нэг сайн ганц нэг үг хэлэхгүй болов уус болохгүй бас энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс. 130 тэрбумын хүүгийн орлого олсноо гэл олсон юм. Энийг яагаад олсон бэ гэхээр урд нь бол нийгмийн даатгалын хэлтсийнхэн дор дорноо энийг байршуулдаг гэсэн нэгтгсэн болгосон юм. Тэгэхээр хүүгээс олж байгаа орлого нь өндөр болж харагдчих. А тэр үед банкуд эрсдэлтэй байсан юм. Тэгэхээр банкнт бас Сайн ирэнгэсэд.